Саядын санаачлан одоо ажиллаж байгаа энэ санхүүжилтийн салбарын дэд салбарын үйл ажиллагаа нь болохоор бүх нийтийн эрүүл мэндийн хамралтыг хангах энэ томоохон ажлын нэг хэсэг нь болоод явж идэг билээ. Тэгэхээр эрүүл мэндийн бүх нийтийн хамралтыг хангана гэдэг бол бүх хөтөлбөрийн нэгдсэн уялдаа холбоог бий болгож олон салбарын хамтын ажиллагаан дээр төшөглөн доктортой хөгжлийн зорилт 3-ыг хэрэгжүүлэхэд чиглэсэн үйл ажиллагаа гэж хэлж болно. А нөгөө талаас нь эрүүл мэндэд нөлөөлж идэг маш олон хүчин зүйлсийг бол бусад яам бусад салбар хариуцаж ажиллаж идэг учраас тэдний хамтын ажиллагааг бол маш өндөр ач холбогдолтой билээ. Тэгэхээр тэдний одоо оролцоотойгоор эрүүл мэндийн тогтолцоог бэхжүүлэх үйл ажиллагааг ийхүү анхаарч өнөөдрийн хурлыг зохион байгуулж байгаа эрүүл мэндийн яамныхандаа талархлаа илэрхийлье. А тэгээд сая бас дэд сайдын дурсамжлан өнгөрсөн 9 сард бүсийн захирал хурж ирэхдээ Монгол улс болон Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс цаашдаа 5 жилийн хугацаанд хэрэгжүүлэх үйл ажиллагааны талаарх бодлогын баримт бичгтээ бол гар хэсэг дурсан мөлий. Тэгэхээр Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төлөөлөгчийн газар ч гэсэндээ энэ онд бол энэ хүү шинэ стратегийн хүрээнд эхнийхээ 2 жилийг эхэлж байгаа юм аа. Тэгэхээр энэ өнөөдрийн уулзалт маань өнгөрсөн хугацаанд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тусламжтайгаар бас санаачилж орон нутгад хэрэгжүүлж байгаа аливаа үйл ажиллагааны ахис дэвшлийн талаар сонсож төлөөлөгчид маань бас тодорхой үнэлгээ өгнө. А нөгөө талаас нь цаашид хийх үйл ажиллагааны тал дээр ч гэсэндээ бид бол зөвлөн сонсно гэж итгэж байна. Эрүүл мэндийн даатгалын сангийн үйл ажиллагааг хүн ардынхаа эрүүл мэндэд чиглүүлэх нь бидний үндсэн зорилго болж байгаа юм. 2018 оны 1-р сарын 1-ээс эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар байгуулагдж үйл ажиллагаагаа явуулж эхлээд сарч болоогүй байна. Бид эхнээс нь үйл ажиллагааг зөв явуулгасан, дэлхийн жишгт ойртуулж явуулгасан гэсэн ийм шин хүсэл эрмэлзэл байгаамаа. Тийм учраас Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа олон улсын байгууллагуудад хүсэл тавьсан. Ер нь даатгалынхаа санга эрүүл мэндийн салбарт ирэх одоо хуулийн дагуу ирэхээс өмнө бидний асуудлыг бас зохион байгуулж олон улсын байгууллагуудад хандсан. Хамгийн түрүүнд бидэнд одоо тусламжийнхаа гарыг сунгасан Дэлхийн эрүүл мэндийн байгууллагуудаа гүн талархад илэрхийлж байна. Тэгэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол ер нь зөвхөн даатгалын чиглэлээр биш. Одоо бид нар өнгөрсөн хугацаанд нас баралтын шалтгааны одоо гол хүчин зүйл болж байгаа халдвар төс өвчний асуудлаар болон за мобайл эрүүл мэндгээд олон чиглэлээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагуудтайгаа ноён сэргээд ярилцлага хамтран үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ үйл ажиллагаанд маш сэтгэл хангалуун байдаг. За хамгийн сүүлд манай хөдөө орон нутгийн төлөөлөгчид ирж бид нар 97 ширхэг центрифуг гэдэг аппаратыг Gen Expert аппаратын хамт та бүхэндээ хүлээлгэж өгсөн. Энэ центрифуг гэдэг аппарат нь бол бидний нөгөө элэг бүтэн Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд хичнээн одоо өгөөж өгөхийг та бид бүгд мэдчихэж байгаа. За энэ мэтлэн бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол улсын хүн ардын эрүүл мэндийн төлөө хийж хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааг бол өнөөдөр хэлэхэд бол одоо ёстой бахархалтайгаар бид одоо баярлаж хэлж тэмдэглэх хэвээр. Зөвшөөрлийг хэрэгцээ тодорхойлж эрүүл мэндийн байгууллагын зохицуулалтын асуудлыг шинжилдэг билээ. За эмгэн зөвшөөрлийн гэхдээ эрүүл мэндийн бодлого хууль хэрэгцүүд шинжилэл бодлогын хэрэгцүүд бүрээ хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа цаашид их ажиллах хэрэгтэй. За эрүүл мэндийн даатгалын тухай хуульчлан бүрдүүлгээний багц төлбөр дамжуулан худалдан авах на төв аймгийнхаа хаваа төв аймгийн за За манай дархан уулынхаа хаа бай.
Сонсон гэж үзье. За Баян Хонгор аймаг байна уу? Баян Хонгорынхаа хав байна. За манай Хөвсгөл аймгийнхаа. Хөвсгөл. Төв мөн гард юм уу? Цан цанхныхан маань хаа байна? Булга. За бод бүгдээрээ сонсож байна. За баярлалаа та бүхэндээ. За за бодлогын нэгмэл байдал, залуу чуулбаас хүнчлэлийн асуудлыг тусласан ийм бүрэл эрдэмтэн үйлчлүүлэг хийлээ.